Дэлхийн Монголчуудын Эмбэл радио 88.3 орчлон дээр сугаар харуулсан сонсож бай эрхэм сонсогч таны энэ өдрийн амраа мглан дахин алдахыг 7 оны бүрийн даваагаас баасан гар яг энэ цаг мөчид радиогийн 3 дугаар студиэс хөвгчлөлтөө хөнгөн байцгаа гэсэн үрэтгээр яна нэвтрүүлэг маань эрхэм сонсогч тань чөт үрдэг яг одоо Улаанбаатарт 17 цаг 12 минут болсон өнөөдөр 2024 оны 4-р сарын 3-ны сав гарагийн яна нэвтрүүлэг эхэлж байна. Студид хөтлөгч Номо Хаш Мөөг гэрлээ за найруулагчаар манай Отком маань ажиллаж байгаа. Нэвтрүүлгийн хамтран ажилчаар Момбет Авцэлбгийн төв за мөн үс арчилгааны брэнд Ичиками хамтран ажиллаж байна. Баярлалаа. Өнөөдөр бид бүхний хамтдаа ярилцах сэдв маань би гэдэг сэдв. За. За. Хүн өөрийгөө л магтахгүй бол өөр хинч магтахгүй гэдэгтээ хэр их санал нийлдэг вэ? Гэрлээ загнуусаар байгаа дэвчлээ орчихсан. Яа тийм дараа хүн баг өөрийгөө багцдаг гэж нэг болдог уу? Оо тий, YouTube дээр дийдэг гэсэн. Дандаа би гэдэг. Балиар хараа угаач ингэ. Та дон би бош. Минь чи яаж тоолох юм бол амиг шүт мөнгө төлдөг. Йой, за тийм юм бол бүр дахиад бүр бүлээд ирсэн шүү дээ. За, яа хэр санал нийлж байна? Ер нь санал нийлдгээ нийлдэг. Юу те? Тэгээд санд нийлээ. Чи ч өөрөө өөрсдөө дагаж үзсэн. Өөрийн чинь өөрийгөө өстой би бол язгууртан цустай хүн би бол гэдэг үстэй бас дандаа. Ягчсан нэр нь би шүү дээ гэдэг үстэй тий шүү дээ. Тэгээд хамгийн секси юм хэлэхээр новоч гэсэн би л гэдэг үстэй. Нэр тэгээд нэр ингэ яга бит хоёрыг юу гэсэн муултгүй нэ чамаг тийм болоод юм байна. Айгуу сонио хашаач гэсэн дээ би өстой хамгийн сайхан дэд бади боди дэд боо залуу малуул гэдэг үстэй та. Тэ би од мод гэдэг үстэй та. Хашиг энэ хоёрыг л хүмүүс өрөвддөг юм биш үү? Би хоёрыг яаж өрөвдөв? Хүмүүс аяг өөр тэр нэг өмөрж байгаа хүмүүс нь амар өрөвдөж өмөрдөв юм билий. Тэгэхээр бас чич хөө. За яаж ийн өрөвдөөд яаж ийн? Баяр нь өрөвдчихлээ иш. Яах нь вэ энэ хоёрыг? Яах нь вэ ах юм ин? Яах нь вэ энэ мужичка амтны гэд. Ааха. Тий. За тэгвэл гэрлэх сонсож гин үү? А гэрлээ болохоор тэгээ нөгөө өрөвдүүлэх юм байхгүй болчих юм. Оо яах болохгүй юу? Одоо шилбэл гэрлэх бол зүгээр л энийгээ сууж яддаг байхгүй юу? Мөөгийн хагас энэ хамаг юм ярьдаг те ер нь гэрлэх. Би ер нь баран нэх юм ярьдаг ш тайд чиглүүлээ. Модераторыг сууж яддаг. Ярьдаг юм би. Тэгж яах Мог яах ерөөсө хинч муулахгүй хинч ингэж яахгүй те энэ чи тэнгэр заяа гэдэг шүү ёо ингэж эгэлдэг байхгүй те ингэ эхэлсэн юм гоо нэр язгууртнуудыг барддаг юм аа за хоёрдах нь гоо ер нь хараа энэ хоёр хүнийг ингэж хүмүүстэй нөгөө нэг төв болохгүй гэж боддог байхгүй юу энэ дэ нэг зурдчихвал тэгэл шалахгүй юм аа тэгээ алдааж нэ чи хэрүүлээгээ те Шашаа дигээ. Шашаа дигээ. Тэгээ болохгүй бол тэгээд айгуул арааж уугаар одоо юм яа. Хүмүүс айдаг бах. Тэгээ айдаг бах чамаа. Тэгээ мөгий. Хоёрыг бол харц гаралтай болохоор хүмүүс тоодох ч юм бэ лээ тээ. Тэгээ мөгий бид нарыг ерөн жоохон ингээ батцдаг тээ. Талантай чи ярь шүүл гэдэг тээ. Тэгэхээр нам хөөе бүр зүгээр тийм зүйлүүд дээр юу ч хамаар ирсэн хамаагүй ярьдаг гэж бодохгүй юу? Тэгсэн чи мөгий ахыг ярьсан чи. За амаа мэтэрэг. Юу юу бид нар амьдрах гэж зовдгоо шүү дээ. Би ч үгүй. Хөгшин залуугүй. Тэг. Нэрэ, яг ажилч амьдрах гал нэрэ тэ. Үзэж ин дөө, үзэж ин дөө. Үзэж гал. Тэг мөгийтэй би тэ. 7 жилийн турш ингээ бид нар ч болно үетийн өкрөө амжилтэн шүү дээ тэ. Тэг зандаа орж ирэл найз тэ. Найз олчих жоохгүй. 7 жилийн үнтэй хамт найзлчаад нөгөө яг нөгөө дарга гэдэг юм хаалт үссэн. Тийм тэгээд саяхнаас л бас гайгүй ингээ ойрч ойртоолаа. Хойдээ хэр ойрч юм. Хойдоо хэр ойрхон болчих юм. Ортод яг гэж. Гүг одоо бид хоёр одоо болтол мөгий бид хоёр найзын хэмжээнд бол очиог л байгаа аахгүй юу. За за. Би ч ингээ нөгөө гдийг л гал та. Гэрлээ бол ойртчихоо. Би ч өгдөг л. Аа гэрлээ гитээд байгаа юм. Тэг гэрлээ ойртчихоо. Тэгээд хардаа ахаа бид нар та ингээ бод фракца бодсоо юу. 7 жил бид нар нэг фракц үсгэж явчаад хүүхэд байдгүй л байсан биз дээ. Тийм мэдгүйч. Одоо хашаа хаяа. Өстөө мэдгүй. Мөгий л энэ манай. Эний чи жиг хатцын цаг гэдэг. Дэс. Йоо. Та нарыг айгуун ном. Шинэ хамаг ярьж байгаа би хашиг хруулгаар нэг ингээл болсон.
метр ирсэн байна. Яг тийм лээ тий. Ээ та тэгээ одоо энэ хамаа өдөрч байгаа тий. Амьдрах гэж явж байгаа юм шүү дээ. Тий. Гэр дэж тийгээ өгөх гэж байгаа юм. Бүдэрэл адилхан амьдрах гэж явж байгаа. Харин тийм шүү дээ. Гэр дэж амьдрах гал над руу ойртол байгаа шүү дээ. Төч өөрдох мөрөөр ойртох гэдэг. Надыг даавал дагуулч. Яа би чирч үхэх аа. Йоо, за тэр энэ асуусан асуултанд хариулах юм байна. Юу вэ? Юу асуусан? Би юу юуд тэмгэлжлээ. Номон дээр очиод бүх асуулт байхгүй болсон. За, хүн өөрийгөө л магтахгүй бол өөр хэн ч магтахгүй гэдэгтэй хэрэг санал нийлж байна гэсэн шүү дээ. Тэгэхээр би санал нийлж байна гэсэн юм байна. Тэгээд чи ингэж шүүмжил гээд Тэгээд идэв юм бэ те? Магтахгүй болохоор. Дотор амар тийшэлдэв юм бэ? Тийм. Йоо, аха. Та нэг сайхан ир хүн шиг нэг сайхан төс тасга хариулдаг та. Үй чи нааш арч. Харта бит юм уу? Ташаг юу юм? Ташагыг харцаараа базаад ах юм. За. Айгаад ах юм байна. Зүгээр аха, зүгээр. За, за. Хэр тийм сууж юм. Загир дард асаалттай танг болоо сууж. За, гэрлээ отоохонд ойртой байгаа шүү. Үгэнд дараа зүгээр гэж байгаа. Яг асуудал уусч гэрлэр өгөөч. Би хайр сайн ойрч чадахгүй. Хамгийн тэнийг харгалж авахгүй л гэж. Чадах жаар нь хаалта болохгүй наа. Хаалта гүйлт болохгүй наа гэ тээ. Би юу өөрөө магтдаг ш та. Би яг өөр өөртөө би хэлдгээ. Хашаа болж байна. Аа ёо. Хашаа болж байна. Хашаа чи дайжгүй шүү. Аха наад чинь магталт биш. Та зүгээр өөрөө өөрийгөө л урамшуулж байна. Би юу гэж вэ? За илүү тэ өөрийгөө урамшуулж байгаа царай л энэ. Хашаа. Тэгвэл юу ядарч таха сүлжээнийхэн ингээд бөөнөрөө цуглахаараа за манайхаа бүгдээрээ yes гэ хэлээрэй гэдэг шиг юм. Yes. Өөрийгөө өөрийгөө магтах нь тэгээ яаж магтах вэ? Ядахнаа толроо аржгаад бүргэд би нис гэдэг. Ай наарах уу өөрийгөө магтаж дөлн дараад би хамгийн өөрхөн сэтгэл болон бүсгүй гэдгийг хэлсэн шүү дээ. Аа. Өөрийгөө магтна гэдэг нь одоо чи заавал олон хүний хажууд би тийм би ийм гэж хэлж байгаа биш үстэ. Тийм шүү дээ. Тий. Энэ орох юм уу заавал олон хүний урд орж агаад за юу гэж бүргэдэг юм. Нисч Бам Баатрийн баарууд гэж юм. Бүргэдэж. Чад тийм хийсэн. Өөрчлөөр зөвхөн гохгүй. Хизээ ийм бүргэдэж. Ноо бүргэдэж байгаа нэг. Хитнас та хийсэрэгдэг гэж. Өөрийгөө яаж? Хашаагаа тэр чи бүр өнгөрөөд одоо бүхэл удаа 16 жил өнгөрцөн. Тэр чи 40 наснда. Хашааг бол удаа сексис илээ. Тухасаа үүсэт нь бүр дахиад 16 жил ургацсан. Одоо баг. Одоо баг дахиад нөгөөдгөө лаахан ойлж байгаа. Одоо сонгийн модон дээр сууж байгаа. Юу баар? Юу баар од эзэм. Нэг баар л ор чүүч гарч ирнэ. Тэгэл харин. Юу баар нисчих гисэн. Би бүр хашахыг голын жимээ дээр ирсэн байхгүй уул нь ирсэн. Тэгээ хашаа энэ ч угаасаа мөөгийн ороод бүр ингэж юм чи. Йоо, ийм амар нижгэнсэн юмд остой ингээ бар хэдэн жил орж ирэх үглээ чи. Би өнгө ороод явчихсан шүү дээ. Аа. Үгүй тий чи одоо хүч чадлаа. Йоо. Давчаад илгээл. Тий чи гой хэлэн гой хүн байхгүй юм уу? Аа. Гой хүн. Байдгүй юм уу? Байдгүй юм лээ. Энэ тийм байхгүй хэдэн таарчгүй. Тий нэр гой хүн байхгүй. Уус нь бол байх. Би бүр тэрий чинь орох хаалгагүй маань гэж бодоод. Орох хаалганд би бүр хайгаа олох. Чи үлбүр гэдэг. Насаараа хайсан болчмор. Зүгээр чи бол ара. Зүгээр чи гандан гэж тагтаа. Зүгээр голын жимээгээ хажуугаар те ажиллаа дараа тэр чи угаасаа бүр те 9-10 цагт онгоогоод 12 цагт ид ингэж бочгиндаг газрын заяа. Ажиллаа дарах цагаараа ингэ хажуугаар нь тэр ерөөсөө угаасаа ямар ч үйл ажиллагаа байхгүй штэ. Хажуугаар зүгээр өнгөрөхдөөл хаалганд хаа нэдэ болтоо гэ насаараа харж явсан. Чи бол будаа гордөө байждаг гандан гэж тагтаа. Би бүр тэрийг хотын төвд ийм гоё газар те ажилтгүй нэг объект байх ч гэж Аа. Үнэхээр таарч байгаа. Баг тэгж өгсөн шүү дээ. Яа. Яа. Тинч ингэдэг. Яг
яг хитэн цаг донгод юм би бол мэдгүй байх. Тэгээ 10 маро гээд ороход хүн байхгүй. Ямар ч хүн байхгүй юм. Намуу хүн өрч юм явж байна хаа. Тэгээл 12-оос хойш пиг болно шүү дээ нэрээ. Даша даша наша цаша яг наран тул дээр явж байгаа юм шиг. Суудл модл. Тэгээ дандар наран тул дээр л чишдэг юм лээ. Тэгээ зөвхөн зүгээр вокогийн хэрмэлд очих гүсэж байгаа юм. Чи 10 цаглыг яваад ороод орчихсон зүгээр. Иртхэн очиж суудлаа олж авахгүй суудлаа олдох байлждаг аахгүй юу? Тийм. Чи хөдөө үр дээр очиж суудчих болдог. За сайн. Тэр өөр юм гэсэн суудлалтаа ер нь одоо хүртэл болоогүй юу? Тэгээд үгүй ёо. Тэрий чинь заяа бүр ингээд сандлаа хамгаалж үлдэх гэж бөө юм болон заяа. Хүн захин төр хүн суулгах нь тэгээд суулгаж агаад өөрөө үржирэнгүүтэй за сандлаа авъя гэж ингэж мэгэн бүр амар юм болно ёо. Үгүй бол яах вэ? Хөө бүр шээдгүй юм биш үү? Амар юм биш. Гэтэл зүгээр юм. Нэг нэг юм дээрээгээд өндөр техникийн хөтлөс авч суучтай юм лээ. Тий, тэгэл нэрэ точиг тэгээ суугаад л ичээ. Тэгэл юм ч оохгүй. Юу яриад байгаа. Яа, бар хуурсаар гараад ирсэн. Миний чанга. Яа. Тэгэл ингээд тий, барьжгаад бар хахаар нь гараад тэгээд. Ихгүй л бол нэрэ суудлаа авчихнаас та. Тэгэх бол би тэгж очоод 5 минут олоо судлаа алдах юм байна. Тий аха. Тэгнь. Юу аха зүгээр тийм болгоор чи ярим би таныг үүдэн дээрээс нь буцаагаад яадаг байхгүй. Ах минь одоо буцаа. Зүрх мөрөг чин дийлэхгүй гэн. Йоо. За. Тэгээ дали тоо хоёрыг асуулт чи асуулт нэрлэх гэж. Юу гэж? Йоо. Тэгээ дахиад асуулт чиштэйг хэлтий. Ядаргаатай юм би. За өөрийгөө магтахгүй яа гэвэл хүн өөрийгөө магтахгүй болохгүй шүү дээ. Тий шүү. Баяр дөрмөс. Та яаж өөрийгөө магтах уу? Би бол өөрийгөө магтахгүй. Би зүгээр ингээл болоо. Чи бүгд юм уу? Оо ингээл болоо. Язгуурт. Бүргэд юм уу? Гантангийн тактаа байна. Чи бүргэд нэг бута юугаа ичдэг тактаа минь. Ойлгохгүй чи бүр яагаад ч надад бүр үгч хэрэггүй заяа. Би бол дотроо би ойлгоно. Нөгөө чи ойлгоно. Ашаа дэрүүхээр ааш. Би бүргэд гэхгүй. Аа чи одоо нэг скутер унаад яваа. Өөрийгөө баг нисчээл гэж бодож шиг байна. Нисчээ заагаад чи баатич. Яг тэр үед чи хаашаа дулаа зөвхөн шонхрууд гээс явж байгаа шүү дээ. Тийм. Чи дэ ажигар чадаг өнгөх юм. Оо би үгүй зөвхөн өнгөсөн сонсож ингээд. Тийм ч унчихгүй дээ. Хоёулаа яа. Гэ шавар дээ шавар хажуугаар цацаад өнгөрөх юм шиг. А өөр хэлтерч оноод ихжээ. Шавар хажуугаа цацаад өнгөрнө гэснээс амар юм болсон штий. Юу вэ? Юу ёстой нэрэ? Хүү ингэсэн. Толгойтод явж байгаа аахгүй юу? Толгойтод тэгээ ингээд толгойтой ингээд гэр хороолол дундуур ингээд амар овон давантай ингээд замаар ингээд явж ирсэн чинь ингээд одоо ингээд цас айлсан маш би одоо ажилдаа орохоос өмнөх 7 өдрийн юм ярьж байгаа. Тэгээд яг одоо юу хийж авсан? Захтай хаас тийм нэг басан. Бас ажил төрлөө шүү дээ. Тэгсэн чинь тэгээ явжсэн чинь манай дүү машин барьцаа явжсэн чинь айгүй утаа явжсэн. Тэр давн давнтаа замаарчаа. Тэгээ явжсэн чинь уцаар ярьцаа явжгаад биш мэдээгүй заяо. Тэгээл нэг хоёр хүүг хажуур ингээд өнгөрсөн чи яста. Оо муу навшоо гээл өнгөрсөн чинь шавхат жоохон шавхат цацагдцсан юм байна. Тэгээ би өө энэ одоо тэгээд энэ гэр хороолол дунд явчихэж тий. Тэгээ эвтэхэн ингээд нөгөө нэг машин ирж хахад ингээд займайгаа олоо явчихгүй дээ гэж би тэхгүй юу. Тэгээ би тэр нэг модны цах ороод түлээ аваад ингээд буцаад ингээд явсан. Энэ хооронд нэг 10 минут л болсон баг. Тэгсэн чинь шууд манай дүүрүү цагдаа тээврийн цагдаагийн алднаас залгаал тэнгүүтээ ингэсэн. За тэдний номерын жолооч уу тийм гэсэн чинь. Сая гомдол иргэний гомдол ирсэн. Тэгээ та ингээд сонгино харахын дүргийн тэр дүүр тэр хооронд ингээд явж аваад иргэнлүү шавхаа цацсан байна. Тээврийн цагдаагийн албан дээр ирж уулз гэсэн. За бүр тийм хурдтай. Тийм болсон байлээ шүү. Зөө зөө зөө. Амар болсон байлээ. Тэгэхээр шавхаа махаа цацсаж масахтай анхаарал боломжтой явахгүй бол. Тэгэхээр би бас нэг юм ойлголоо. Гэрлээ толгойдод ажилтай юм байна. Давхар ажилтай. Тийм юм бай тээ. За хүн юуж тохиолдлоо? Юуж болохгүй гэж болов шүү дээ. Би надад үгүй. Тийм мод цаавад мод ихтэй. 5 жил боож идэв. Өөр юу ахтай ч дээ. Би айл түлэн авчиж өгч болохгүй юу? Чидэж барааш хийсэ гэж байна. Энд чи барааш хийсэ гэдэг ажил юм. Яа, яа, яа өөр юм бэ те. Ай, тийм би эсвэл үйлдвэрт юм уу? Үйлдвэрт л дарлаа. З
Заа, одоо өдрөдөд 17 цаг 26 минут болсон. Манай найруулагч санал болгоод гарсан байна. Эготой хүн гэдэг таныхаар аад нь би гэдэг хүн. Бэд нь өөртөө ихтэй хүн, вэд нь хит их бие тоосон хүн гэд нь мэдхгүй гинэ. За санал асуулганда итгэвтэй оролцоорой. Нэвтрүүлгийн хамтран ажиллагчаар үс арилгааны брэнд Ичиками хамтран ажиллаж байна. Йоо, сайхан өнөр шүү. Үнэхээр гоё те, үнэрэн хэлтэй, үнэхээр гоё. За Ичиками брэнд болохоор бодагтай усны төрөл гэж байгаа. Гэмтэлтэй усны чийшүүлэгч төрөл гэж байгаа. Шулгуутгч гэсэн юм уу нийтдээ 3 төрөлтэй. Буржигруулах гэж байдаг юм уу? Хөөе, одоо энэ үс ингээд нэг хуурашаад нэг ягч муухай болоод штэ. Энэ одоо чийшүүлэнхээр бидний үед тосниалтаг өссөн бохгүй. Эсийн тосмос. За уучлаа. Бүр улам тослогдвол нөхөөс ерөөсөө чийшүүлээд байгаа биш юм уу? Ноо. Үсээ тослоо чийшүүлээд байгаа биш юм уу? Хөөе штэ. Тэр чинь одоо ингээд яг эсийн тос өргөдөг үе чинь нөгөө үсний тос гэж нэг юм байдаг штэ, тий? Үсний тос байхгүй хүн айлын хөгөд эсийн тос турхын заяа. Эмэгтэйчүүд үсэндээ лаг засаж чадахгүй охтууд нь сахар ингэж усанд найруулж ингэж үсээ ингэж сарддаг байсан бохгүй юу? Тэмүүгээ тий ямар юмны тэн чийшэл мэгшэл үг Чигшэд үг их юм бол заяо. Толгоогоо төмпөндөө усан тэгээд тэгээд 2 цаг байлгана. Миний ус хураашаад байгаа байхгүй. Аха. Миний ус амар хураашж байгаа. Одоо эдний хардаа гимтэлтэй усний чийшүүлэгч төрөл гэж байгааз. Тэгэхээр чи энийг авч хэрэглэн гэсэн үг. За өнөөдөр гэтээ энэ будагтай усныхын төрлийг онцолч хий заяо. Чи ярих юм тий. Гүй нэр аха. Хим хийлгсэн үсээ бодуулсан тохиолдолд хэрэглэх бодуулсан үсний будгийг удаан байрж өнгийн сэргээж өгдөг, хим хийлгсэн үсний химийн тогтцоог бас удаан хугацаанд хадгалж өгдөг. За үүнээс гадна үсний гимтлийг бас эмчилнэ. Тэгээ хуухны сочирлыг бууруулна, өсвөрлтийг дэмждэг гэж байгаа байхгүй юу? Гэрлээ худалдаж байгаад ингэж ярил би хаалцсан байсан ч авна. Айгаа. Айгаад байгаа. Үгүй ингэ нэг айгаад идэх хөхгүй нэг нэг тийм үгүй гэж хэлж чадахгүй. Хацмаас. Нама би яаж тэдэг хүнд ихтгэл төрүүлгүүцээр тайлбарлаж байгаа байхгүй юу? За ингэ төрүүлэх юм бол хүн хүнийг айлгалт нь яаж айл ярд юм аа. Нэр ингэж ярьж ярьж чад тийм ээ. Өгөнд нь орохгүй л яачих юм блэ. Нэр би бол өөр юм мэдлгүй тэгэл ингээл авахтаа гэхдээ нэг тийм гой ярьсан зүгээр л нэг юм. Ягаад чи байгаал ав нэр. Ухгүй бол хараач таардаа. Олон үлдэг ордуураа гişimлэхгүй гэх. Танартай харааны дэнд нэг амар хараал өрүүлэр бодог үз бай. Тэгээ зүгээр л ядаж адгийн нас нь өөм өгөлөх чинь. Хараалахаас ч юм байгаал ав. За. За энэ ус ашлахны бүтээгдэхүүнүүд нь 10-20% хямдралтайгаа. Авар оцаа. Йоо зүгээр. Угаас хатсан мессеж гэрч өстөө юм байж байгаа. Та хатсан байж болно. Авар. За ингээд нэвтрүүлгийн хамтран ярилцагчаар ус ашлахны брэнд Ичиками хамтран ярилцаж байна. Баярлалаа. За өдөр бид бүхний хамтдаа ярилцаж байгаа сэдв. Би гэдэгсэд бэр ярилцаж байгаа. За дараагийн. За одоо асуултаа сайн сонсоорой. Дахиад зүрд зүрд хэлчих шүү. За эрдэмтэй хүн даруй их мөрөн дүлгөн гэдэгт тэгвэл хэрэг санал нийлдэ. Би аюу. Йоо. Би аюу даруй. Яг юу таарсан бооч. Тий, хоёр бүтлгүй гарастай. Өөртөө бүтлгийг ингэж нуух. Өөрийгөө дөлгөөхөн байлгах гэж, баруухан байх гэж хичнээн жил бэлтгэл хийсэн гэж бодно. Угаасаа тооёрт юу ч байхгүй юм чи дайрах байхгүй. Юу ч байхгүй. Тооёрт юурээсөө тэнгийн дотор ууч уу гэдэг үг яг таарах юм байна. Тэр чинь юу нэгэд эрдэмтэй юм даруул гэсэн үг л дээ. Гэхдээ хардаа тэний дотор ууж бол биш. За, эрдэмтэн үүнд даруунаад байгаа байхгүй юу? Нэр яг тэгдэж шүү. Ховоос нөхдөд айгүй дарга цагдаад байх. Сүүлд нь бодоод ч угаасаа байхгүй юм билээ дотор нь юу ч байхгүй. Хой. Зөндөл мундаг дарах хүмүүс байдаг шүү дээ. Харин тэд нар ч дандаа хоосон байд юм аа. Яг л гандаг тагтааш хөөс. За илтгэ үзүүлч. Тэр чин дотор байдаг. Чимшиг хэлдэг. Тэгээ хараа зүгээр тоёр хамгийн сайн сонсон зэвсгий хэлдэг тий. Ягаад ч үсгүй тий гэрэлсэн. Зэвсгий хэлдэг. Нэр чир эрдэмтэд гаргуул шүү.
Намын Петр зэвсгийн эрдэн бол гаргуул гаргуул. Ямар сайн тал ягаад ч үрт хоёлоо үтээс болсон. Хоёр үхтээ болсон байхад. Яаж нөмөгийн зэвсгийн эрдэн юм сайн мэдээд. Ураа. Ураа. Хүчөө хараанд гэдэг чинь яах вэ? Би тэр инээ чаа. Аа шууд нэг юм байгаа болоод өөрөө хариулаарай гэж хэлсэн. Нэг юм байна те. Байна, байна. Би сая яагаад хүч өгөх юм бэ? Тэг. Ер нь манай мөөгч сагсуу онгроо хүм баахгүй те. Чи яасан нөмөд танаа болгоц юм ба? Гэхдээ нэмгээд зэвсгийн ирд баймар байсан. Сайн ч одоо чамааг баахгүй юу ч болов доо. Их баш хан болгох эрдмээсээ зааж өгөөч. Гүй тэр хараа тэр юу дээр үдийн ачир дээр номинг натруу тэгж харахаар хүн яаж дисгий. Аяа. Аа тэр харцанд хана болгох юм тий. Аа за за. Тэг ил дүнтэй хүн даруул байгаа чи. Би чимээгүй л эсэ гэж чи. Би чимээгүй л эсэ. Аа нэмээ бас харцаарна харцаараа хана болгоц юм байна тий. Яа ундаг болдаг. Тий тэгж хардаг хүнийг бити алдараа л гэсэн. Энэ арда хумсаар оролтоо суугаад. Жангуу зүв хайрт. Хана болгсон гээд ха хумсаар. Ямар юм бэ дээ? Ха та одоо юу харж сууж ирсэн юм? Та одоо би танд захиа өгдөө. Чаа хардаг хүн дээр загч байгаа. Энэ хоёрыг сайн харж агараа гээд аха. Нөгөө нөгөө зэвсгийн эрдэм хар. Хашаг тэг буруу араа сууж ирсэн шүү дээ. Йой. За, та хоёр одоо яар. Одоо хүмүүс номи болоо энэ хоёр болоод нам нөмөгийг үгүй бодож байна. Эрдэмтэн хүн дараа их мөрөнд үлгөө. Гүг худлаа. Тэг чи хаасан хүмүүс л дарах юм байдаг хгүй. Тэг би бол дотроо дотроо юм та би юма гаргана. Тэ? Юу аа? Гар а? Оо юм юм тэг. Юуга гаргаж гэж. Чи чи Юуга гаргах ба. Хэрди. Яг тэгж асууж ирсэн. Чи юу гаргах ба? Чи юу юу гаргах ба? Энд дээр жоохон хөчрөөл юм сан. Но шар сэмжил нэг дэг. Яг тийм болно. Чи одоо нас татж явахгүй шүү. Таага яагаад тэгж бодоод байгаа? Гэхдээ энэ юу нэг чи юу? Яагаад заавал юу нэг чи юу? Яагаад гэж шар сэмжилдэг зэвсгийн эрдмээ хаач хийл таадаг. Айлтөө. Өөр зөндөө зэвсгийн. Хоёр яагаад санаг ганц зэвсгийн эрдэм тий. Би ч олон хоёр ч ганц зэвсгийн эрдэм тий. Яасаа ахтар ахтар зэвсгийн эрдэмтэй хүмүүс ээ. Миний уулагч миний хэлний конфусаа үсэжтэй. Оо нэр номч тгсэн шттэ. Хилээрээ ингээ ямар юм ороод цангиддаг ч гэлээ. Би тэр утгаар нилээгүй ингээ хил хам өгцөөл гэж ярьж. Нөгөө бол тэрүүгээр интурын нөгөө нэг юм юу шишмиш цангиддаг. Тийм. Тэр чи одоо зэвсгийн эрдэм шттэ. Амар амар амар. Йоо йоо. Тэг зангидж байгаа юм чи тэрүүгээр өөр юу ч зангид. Зангидаа л пү. Зангидаа. А тэгээд тэрэн дээрээ бол амар дарахгүй. Тэгээ би бүр ямар зэвсгийн эрдэм үгүй шиг. Тэгээ би одоо бүр амжилтаа ахиулж байгаа. За. Нэг шиг хоёр зангид сунгаж байгаа. Монтэг. Хөвжүүлж байгаа зэвсгийн. Чи ядх нь хайгли сунгаж тээ. Тэгээ нэм зэвсгийн сурж байгаа юм гэсэн чинь. Интори шиг хоёр зэвсгийн зангид. Хоёр жимжин та тээ. Тэг чи надад интор ишнээс өөр юм дээр ашиглаж үтсэн юм уу хилнийхээ конфуг? Тэрийг хэл. Тэрэн дээр эрдэмтэн үн дараа. Аа, одоо байна дараах цаг тий. Одоо таг дараа дараахан дээр тий. За, яа яа. Тэр чи хамаагүй. Хосон самнууд хангин дээ. Яа, намайг сварч идэхгүй. Игэлгүй, игэлгүй. Та нэр игэлгүй, игэлгүй нэрээ. Юу гэх вэ зүгээр одоо. Би одоо зүгээр их багш гээд сууж байна. Одоо нэрээ тэр хан харин буулгах аргад чинь суралцыг тэр харцсан. Харц нэрээ аюултай юм шүү. За, Улаанбаатар хотод 17 цаг 36 минут болсон. Нэвтрүүлгийн хамтран ажиллагчаар Мумбай тавцэлбгийн төв хамтран ажиллаж байна. Чамаг ингэсэн юм шиг нэг нэвтрүүлгийн коммент дэр хүүшээ нөгөө мөөгийн яриад байсан сэсэрдэг газар чи юу вэ? Сэсрүүлгийн гэдэг. Юу сэсэрдэг газар? Атаа ярьд машин сэсэрдэг. Аймаас чи яжгалсан. Аа
Зүгээр сте чэжгэн болсон да харин ч нэг. Тэр юуны смарт онцлогоо гэдэг байгаа байхгүй. Чичиргээтэй смарт онцлогоо гэдэг байгаа байхгүй яагаад. Тэгэхээр би мөгийг намайг ядчих яг анх орж ирсэн өдөр үди ачраар мөгийг надад ярьж өгөө. Тэгээ би өөр ингэ чичиж мичиж үзээ. Би тэгээ бүр шок. Тэгээ бүр нэрээ юм уу мөгийг гэдсэн чинь нэрэл хэлээ л дээ. Нэрээ би машинтайгаа очиж үзүүлсэн юм чи. Янзыгөө тодорхой хаа. Нөгөө зарагддаг юм байна шина. Байсгээл уншлуулдаг гэсэн тийм ээ. Мөгийг нь авсан үнд найдвартай байна тийм ээ. Оо тэр чинь өстө бүр ингэ энийгээ сольл гэдэг ингээ зурган дээр гаргаад ирнэ. Тэгээ солилцсон уу? Тэгээ солилцсон шүү дээ. Тэрнийх энэ дагуу. Тэр зургаа барьчихсан. Одоо ингээд машины чинь доор нь ингээд хүн ингээд ухаж төвөгч яагаад тэр нэлээ найдвартай биш үү? Угүй ингээд гэсэн гинэ. Өмнө нь ингээд дээшээгээ ингээд өргөнгүүт хүн ингээд гараараа сэксрүүлдэг гэсэн гинэ. Тэгээд одоо болохоор зэрэг энэ смарт орчлогоо 4D лазер технологи тохиргоо гэд тэгэхээр тос тослогоо дугуун баланс тохиргоо ингээд эднэрийн бүгдийг нь хийгээ. Тэ нөгөө явах хэд ангийн OEM стандарт гэдээ байгаа шүү дээ. Тэ хангасан маш сайн юм чанартай сэлбгүү. Тэгээд энийгөө ингээд шууд ингээд энэ болохгүй юм ингээд тэг газар дээр нь шууд солиулж болох амжтал гэсэн үг байхгүй юу? Аа. Би чиний хөлийг хараад онцлох, имлэгт онцлох хоёрыг ялгаатай л гэсэн үг. Аа. Өөрсдөө хөлөндөө ийм гэж би нэг худлаа ярих ондоо. Аа. Нэрээ ингэтийн байна, ингэтийн байна бодоод исэн чинь одоо ингэж олооч наар ингэдэг байхгүй юу? Юунд дуграад байгаа мэдэхгүй. Миний машин энийг юм дуграад байна. Хойно нэг юм дуграад байна гэдэг хэлдэг байхгүй. Тэгэд хүн болго өөр юм хэлнэ. Тэгдэг. Засварчин болгон дээр очих өөр юм хэлнэ. Тэгдэг. Тэр чинь энэ чинь худлаа хэлнэ. Үнэн мэддэггүй. Эдний хараа хамгийн гоё юм нэг юу байхгүй юу? Оншлуулчлаа шүү дээ тий. Тэгээд сэлбэг нь бас эднийх өөрснөө зарж байгаа байхгүй юу? Тэгэхээр ийш тийш явуудах шаардлага байхгүй. Тий, тий, ааха. Тий, бүх юм аа нэг дороос юу оншлуулаад засвараа хэлгээд тийм ээ. Тий шүү дээ. Тий, мөн би нөгөө яг гэж машин дотор нь орсооч гэдэг болохоор цай мэдхгүйсэн чинь мөгийн аваг бас амар панаалцсан байгаа байхгүй юу? Тийм амар зүгээр дэгсэн чинь энийн ингээ өссөн чинь заяо. Смарт орсохоо гэдэг нь таны машиныг зүгээр л зам дээр явж байгаа мэтэр зөрүүлдэй чичрэг аппарат дээр яваад авч чичрүүлдэг гэж байгаа байхгүй юу? За, тэгсэн юу гэсэн юм бэ? Чи ч юм бүр сэгсэрдэг гэдэг шүү. Би яаж тэгж оцсон шүү дээ. Бүр хоёр жил гангалтан нэгсэх юм шүү. Сэгсэрсэн шүү дээ. Хоёр тишээ гангалтан. За, Монголын зам барал ганхандаа ганхан. За, за тэгээд Шар хад руу явах замд 97 автобусны буудлын байдалд Момбет гэдэг ийм син 40 барилга байгаа тий. Улбар шар маш том барилга байгаа. Тэгээд та очиод машинаа сайхан сэксрүүлээрэй. Аа, ажиллалаараа. Тэгээд 70-55-77 гэдэг дугаараас илүү дэлгэрэнгүй мэдээлэл авах боломжтой. 70-55-77. За, ингээд нэвтрүүлгийн хамтран ажиллагчаар Момбет авцэлбгийн төв хамтран ажиллаж байна баярлалаа. За, өнөөдөр бид бүхний хамттай ярилцаж байгаа сэдв би гэдэг дээр ярилцаж байгаа. За, гурвал дөрүүлээ санал асуулгандаа хариулъя. За. За. Эгото хүн гэдэг таньихаар би гэдэг хүн, бэд нь өөртөө ихтэй хүн, вэд нь хит их бие тоосон хүн гэд нь мэдгүй. Миний хувьд бол би өөртөө ихтэй хүн гэж бодож байна. Бие тоосон хүн баха. Яг эго гэвэл. Эго тоо юу? Би бас бие тоосон хүн гэж бодож байна. Хит их бие тоосон хүн. Энэ вэ? Вэ юу? Аха. За. Хашаах юу гэж бодож байна? Эхнийх нь. Би гэдэг. Би гэдэг хүн үү? За. За, манайхан санал асуулганд оролцож байгаараа одоо 5 минутын дараа санал асуулгын дуун гарна шүү. Манайхан идэвхтэй оролцоорой. Ямаа их багшийн шав явн чангарна гинэ. Их багш нь таа юм шүү. Юу яриад байгаа? Би ямаа шаврах гэж байна дээ. Миний багш хий. Миний багш юм байна багш тийм гэдэг шиг. Тэрийг болгоноггүй юу? Йой. Чи нэрээ тэгээ хаанаас тэгээ чиш төрөлх юм хоото тий. Мэдхгүй. Би бол би гэрлэгч хийлж бож байна миний багш. Би чамд яг юу зааж өгсөн юм эдөө? Сайн багш ингэдэг гэсэн. Өөрөө мэдлгүй заагаад. Чай сургалтаа. Чамд мөрөн голын шулам гэж. Тий. Йой. Йоре юм би. Ага би мөрөн голын шудраг бүсгүй л юу би л янаа. Тэгээ мөрөн голын шудраг бүсгүй л юу би л янаа. Мөрөн гол Ариун Баатарт ойртчихсан. Ариун Баатар руу, Ариун уу яг. Ариун. Поро бантсанч бантанаас амархан гарчихнаа гинэ. Чамаг. Юуны бантанаас. Тала ингээ хумсаа ингээ үнгээ. Харин тийм. Тэр чинь бүр албаар ингээ бүр ингээ ичингүүлж яах чинь. Яа. За. Үтээч тэр нөмц цэгүүлнэрэ хит тэгж инегэл тэгэл. Тэгж хараал тэгэл.
Гэтэ та надад өрөөс ихэлж харахгүй л байсан шүү дээ. Юу гэсэн үг юм бэ? Тэгж харахаар чи хичээд байх уу? Тэр чинь үгүй, тэр чинь харахгүй орцсон тэгж хардаг байхгүй юу? Үгүй би хардаа тэр хартай чи нээс гэрлэгчээс л сурсан. Яа! Ингэж харах ёстой юм байна. Яа, тийм ээ. Их багш чинь бол ингээ зүгээр ингээд үгэлж цаахгүй биеэр үгэлжлээ шүү. Тийм. Гэрлээд ихтэй надруу тэгж харж байгаагүй шүү дээ. Аха. Яг шавь дараа бол тэгж харж байсан. Үнэ. Тий, тэгэхээр та яа харахгүй их багш байгаа ч тийм. Гэхдээ одоо юу ахгүй энэ чи мэдөө. Одоо би хамтрагчаа айгуу сайн сонсох хөстэй. Тий, би яг сонссон. Гүй, гэрлээ чи юу дээр ч хамтрагч үзтээ болсон. Хаби тань руу тэгэж хардаг. Оо, хаа анзаардгүй аахгүй юу? Тий, хардаг. Одоо хэрвээ манай одоо манай сонсогчд хилэн заяа. Би сүүлийн үед дээрштэй сонсогчдын одоо ингээд нөгөө комментуудад те реакшн ингээд нөгөө үзүүлэх бараг болцсон. Яг тэлэр зэрэг би нөгөө хамтрагчихаа яриэр ингээд анхаарч штэ. Өмнө нь бол би ингээд айгүй олон үйлдэл зэрэг хийдэгсэн байхгүй юу? Ахаа. Уцаа авч ярина. Тэгээ ингээд энэ чинь ингээд одоо бол хамтрагч байгаа. Олон үйлдэл гэж сонсстой. Олон үйлдэл гэх юм. Яа. Би нэвтрүүлгийн туршид юу гэсэн мөгийн ахруу баян харан заяа. Тэг гарч ирээд би ингээ хүмүүстээр ингээ кэр дарддаг байж тийм мэд өө ичтэл нь харж болохгүй яа хийх вэ оо тэр хараа тэр нэвтрүүлэг болгон дээр тэгж хаасан юм видео байгаа хараарай зүгээр ёо зүгээр хайлж урсаж байгаа байхгүй мөгийн эртээ тэгээ 4 сарын 1-ний үдийн ачаар тэгээ нэг юм гэрэвшээд бас надруу ингээ харж чадахгүй байсан шүү дээ тий а тэгнэ барин номын цэцэг бодогдоод Яа. Тут дарагдаад байна. Тут саруудаас аруулаа суулгачаа. Яа. Ой, үгүй ээ. Одоо багчаа танаад оноо үг. Йой. Яарэ, гэтээ би ерөөсөө өөрийгөө одоо ингэж номиг юм багшаас нэг ч мэдсэнгүү. Гэтээ ном цэцэг юу юм бэлээ? Тэгж гоё хараад тогтдгүй юм бэлээ. Харин танаад руу явах уу? Тий, явах уу? Өөрөө л явах юм бэлээ. Тий, над руу явах. Гэрлээ тэгж хараад чараад тэгэл зандаг тогтооч чадсан гэж шүү дээ. Йой. Асайсаа, асайсаа. Багшаа та яаж байгаа? Ингээс юм гээд. Би хэрвээ те одоо ингээд номогийн энэ яриг ингээд сонсоод номод үгээсээ суралцсан байсан бол би айл үшээ харцаараа тогтооцсон байх байсан юм. Өө тэгээ та хоёрын чинь хин багш хин шиг болоод. Одоо харин би одоо ингээд бодож байна. Би одоо номод үдэ одоо гараад одоо багши их багш шавийн барилга хийд юм уу? Чи миний багш их чахаа багш болооч ээ. Юу нэг сайн багш гэдэг гэсэн шавиа илүү сайн болгодог гэсэн. Я зүгээр хараа. Атал гүйлээс ингэж зүгээр эсрэгтэл сууж байгаа хүн болгоно тэг чарна. Зочны цаг дээр тэг чарна. Ашгарууч тэг чарна. Гадрууч тэг чарна. Ариг өнрөөч тэг чарна. Гэтэ хитрээд ирвэл нэрэж авах хэцүү л юм тий. Хүн болгоно тэг чараад байвал тунгийн тааруулах хэвээр тий. Тунгийн тааруулах хэвээр. Хөөе. Нэрээ тэгж байгаа түннийг өвчин тусгачиж магадгүй юм чи. Ямар өвчин? Яагаан нөгөө нэг ямар өвчиг өнөөдөр ярьлаа хоёлоо. Нөгөө нэг дурламтгай юу? Тий. Одоо тэгэж хараад байвал манай ажлын бүх хүмүүс надад дайртай болчихсон гэж бодоод гал зур шүү дээ. Өнөөдөр 400 шүүгээр хятадд нэг ийм залуу байна гинэ. Тэгсэн чинь эмчнэр оншилсан чинь одоо тэр хайрын өвчин гэдэг ийм өвчин гэж оншилсан гинэ. Тэгээ ингээд манай ангийн бүх охтууд надад сайн гэж бодожсэн чинь сүулдэ бүр манай сургуулийн бүх охтууд надад сайн болоо. Тэгээ бүр ингээд харсан хүн болгоны л өөртөө дурлцсан гэж боддог. Аа одоо яг мөгийн шиг. Манай ажлын бүх хүмүүс надад сайн. Яг тийм шиг тийм мөгийд үгүй байгаа зарим зарим одоо чанцаа ундрах мэт хүмүүс болохоор бүр ингэж тэрнийг хүлээж авч чадахгүй уурлаад байгаа юм байна. Яа. Хичүү шүү дээ үнтэйгээ нүрт болох чинь. Яа. Ашиг үгүй. Тас тий хатаа. Хат ч юм бас тий сай болоог болохоор захирал хайртай болчих гис. Яа. Тий захирал махирал бол байх шүү дээ. Тий харин тий. Байж байгаа өрөөдөд удаад оролцчих. Тэгээд ихтэй цаг бол юу хийдэг юм бэ? Гэхдээ нөгөө нэг өнөөдөр хойлоо нөгөө гоё нэрлэлээр дээр ярьсан шүү дээ. Номон төр онгоцны бүхэд дотор ороод юу ч хийдэг юм гэдэгтэй адилхан. Бүгийн нэрээ захирлын өрөөнд ороод алга болчихдээ юу ч хийдэг юм дий. Тий. Айгу соньо. Тий ойлгохгүй л дээ та нар бол. Орох болсон доо. Хоёр хоёр өгөл ойлгож байна. Хардж байна. Ойлгож байна. Юу гэж ашиг арах ч үдэ бас. Ашиг бас тэрний миний оронд байсан бол гэж бодчихлоо. Нэг удаач гисэн авах юм.
Аах яаж вэ? Яг та нэг аргаас яг стайл орж яг ууралж байгаа тийм. Яа би л та ингээ мөө юу намайг дуудахч уулзах болно уулзах юм яна яатсан болоо би яатсан болоо гэд нэг тийм айц хүүцтэй ингээд очиж тэр штэ юм яах вэ тогтчулдг юм уу яна юу их гэж болоо тигээ би хардаа над чиг тэгэл над сайн болцсон болоо тий би ингээд доош ингээ хараад за яасан гэ ингээд нэг юм айц хүүцтэй орд штэ айгуу хийцүү чи одоо би тэгэж чи үе гэлээ чи та яасан гэдэг найгаад байгаа юм уу яах вэ За сал асуулгын дүн гарсан. Та юу вэ? Яс. Юу гэн шал өөр юм байна. Аа за за. Одоо гараад ирсэн. Эгото хүн гэдэг танихаар аад нь би гэдэг хүн гинэ. Энэ дээр болохоор 365 хүн буюу 43% санал авсан байна. За б буюу өөртөө ихтэй хүн гэдэг дээр 93 буюу 15%. За в буюу хит их бие толсон хүн гэдэг дээр 191 буюу 31%. Мэдгүй гэдэг дээр 69 хүн буюу 11% санал авчээ. Тэгэхээр ер нь бол би гэдэг хүн эгото юм байна шүү дээ, тийм үү? За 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 за. За ингээд энэ үрээд 2024 оны 4-р сарын 3-ны 5 гаргийн Яна Нэвтрүүлэг радиогийн 3-р студиэс хөвчөлтөө хөнгөн байцгаах зүрээтэйгээр шууд үрээд өндөрлөж байна. Нэвтрүүлгийн хамтран ажиллагчаар Монбет Давсэлбгийн төв за мөн үс арчилгааны брэнд Чикаме хамтран ажиллаа. Баярлаа. Нэвтрүүлгийн хамтран ажиллагч Монбет Автосэлбэгийн төв. Мэдээлэл авах утас 705577 705577. Нэвтрүүлгийн хамтран ажиллагч Mild Cosmetics. Яна нэвтрүүлэг. Дэлхийн монголчуудын амжилт радио 88.3.